Арай. Харин чамд анх хүүхэдтэй болчлоо гэхэд чи яагаад юу ч хэлэхгүй зугтаагаад яваад өгсөн юм? Үгүй, тэр арай дэлгүүр хоршоороод хүүхдээ өлгий соосон гэдэг байхгүй л. Тэг их дэлгүүр энэ тэр очихгүй юу аймар гадаад мадаад явд юм тэ. Чамайг хилд авах байхад чинь цагдаа нар бариад над дээр авчирч өгсөн ш, санаж гин үү? Үгүй, гадаад юм сайн гэж бодвол харин. Чи тэгээд нэрээ хүн төрөх гээд орон дээр гарчихсан зовж яаж явах чинь яагаад гаднаас амьд танд бариад ороод ирсэн юм? Хонь ч чарлаад би ч чарлаад бүр юу болсон бэ? Үгүй, харин чөлийг халуунаар нь өгдөг гэхээр л харин. Тэгээ хөөрхөн мааматай болж байгаа юм чинь буян хийгээд би тавиа явуулсан мэт дээ. Үгүй, хүүхэд төрөхөд нэмэртэй мэй тэр эмнэлэг чинь аваад үлдсэн шин. Тийм үү? Тийм. Нэрээ охиноо юу гэж хилд орсныг санаж байна арай? Аава илүү ээж илүү? Ааж Эва гэж хилд орсон шүү дээ. Аава ээжээ гэдгийг нийлүүлээд хилд ороо сурчихсан хөөрхөн. Ер нь тэгэл залхуу үе л та. Юу гэдэг юм бэ? Юу гэж вэ хараа? Харин анх хөлд орсныг санаж байна. Саналгүй яа юм бэ? Хоёулаа хээр үлдээгээд машинтайгаа зогссон чинь араас бүр адуу шиг давхисаар байгаад ирсэн шүү дээ. Юу яриад байгаа юм бэ? Тийм болоогүй шүү дээ. Чам шиг хэтрүүлж явж үзсэн. Юу ч хүүхдэд тэгж яхав тэ. Хөөрхөн ээжийнхээ идэж байгаа албыг авах гал алхаад ирсэн шүү дээ. Анх цэцэрлэгт орсон өдрийг санаж байна. Хоёулаа цонхоор өдөржингөө нууцаар хараал. Уйлж ийн үү яаж ийн гэж санаа зовоол. Чи тэгэл гэл уйлаа үстэй санаа чинь зовоод. За тэг хүн амьтанд яриа тавиа. Хүүхдээ одоо сургуульд оруулчихвал болоо доо. Хөөе, сургуульд оруулчих гэснээс манай хүүхэд чинь жил хэдтэй лээ? 6 нас хүрээд удаж штэ. Саяхан хүүхдийн төрсөн өдрийг тэмдэглээ үсттэй. Тийм штэ. Юу арай? Хүүхдээ сургуульд оруулахаа мартсан байж штэ. Тийм биш штэ. Одоо хичээл сургууль орлоо штэ. Одоо яана арай? За. Харин чамайг ингэж сандрахыг чи мэдээд айл тэр сургуульд бүртгүүлсэн штэ. Ямар сургуульд? Язгуур баг сургууль нь Монголын оюун ухааны академийн хөтөлбөрийг хэрэгжүүлэгч анхдагч сургууль бөгөөд ой тогтоолт, хуруундай, Рубик шоу, спорт өрөлт, К мастер гээд хүүхдийн уураг тарих, оюун ухааныг хөгжүүлэх маш олон үндсэн хөтөлбөртэй. Мөн Кембрижийн хөтөлбөр, математик, мэдээллийн технологийн гүнзгийрүүлсэн хөтөлбөр гээд хүүхдийн боловсролд хамгийн чухал хөтөлбөрүүдээр хичээл нь ордог. Тэгээд бүр болоогүй бай. Клубын өрөөнд хүүхдэд зориулсан код бичих хөтөлбөр, уран зургийн хөтөлбөр гээд олон нэмэлт хөтөлбөртэй. Хамгийн гоё нь язгуур сургуулийн сурагчид ой тогтоолтын дэлхийн аварга. Харахгүйгээр хөг сонсож алдаагүй санах Кэнси рекорд. Олон улсын бага сургуулийн математикийн их олимпиадын дэд хоёр. Олон улсын англи хэлний үсэглэлийн аварга болж дэлхийд нэрээ гаргаж байгаа ийм их гайхалтай сургуультай. Лааж байгаа сте. Лааж штэ. Аа. Үгүй, нэрээ манай хүүхд хаанаа. Ээж аавд байгаа илүү дээ. Байлгүй дээ гэж юу гэсэн үг юм? Чи өглөө хүргэж өгнө гээд аваад гараагүй юм уу? Үгүй, чамайг хүргээд өгнө гэхээр чи таксинд үлдээгээд ороод ирсэн шүү дээ. Юу яриад байгаа юм бэ сайхнаа? Хүргээд өгцөн хараа. Юу аймар сандруу.